За, сэтгэл ямар байна? Янз бүр. За, сэтгэл ямар байна? Сэтгэл ямар байна? Гоё догдолж байна. Бас өлсөж байна. Бас жоохон ядарч байна. Литр гэсэн үг. За, хай манайхаан. Син нүгэрээ. Өнөөдөр 2026 оны 1 сарын 23 6:50 нислэг өглөөний 6 цаг болж байна. Тэгээд энэ хоёр хамт суучихсан явж байна. Саглаа энэ хоёр. Тэгээ энэ хүний цаана гүнж байгаа. Би энд сууж байна. Бангкокт уулзъя. Ирсэн байна. За, ирсэн. Хүн ам нь 10-аас 11 сая гэнэ. Бангкокийн хүн ам нь Зөвхөн хотод Бангкок. Хэдэн сая гэсэн бэ? 10-аас 11 Таиландын хамгийн олон хүн амтай хот гэнэ. За. Би яг Европ явж байхдаа гэрийнхэндээ ингэж өгдөг гэсэн байхгүй юу? Чи угаасаа Таиландын хүн ам 71 сая гэнэ. За. Ямар мэдээ вэ? Өөр юу мэдмээр юм? Зөвхөн хоол. Соёлоогийн камер гэнэ. Өөр Би ч гэсэн юм. Яа, буудалдаа ирсэн. Манай буудлын view. Энэ байна. Манай буудлын view гоё байна уу? Цөөхөн хүртсэн. За, манай өрөөний номер 703. Оо, за гэрлээ асаагаарай. Ха? Гэрлээ асаагаарай. Вау. Оо, за соёлын нэр гэж. Энэ ямар сонио? Өрөө юм уу? Ямар cute. Энэ ямар сонирхолтой өрөө вэ? Тийм ийм өрөө гэж нэрэж. Вау. Энэ хартаа 0 нь. Зэрэг нөө. За 0 нь нэг л кроваттай ингээд шүү. Тэгснээ орон нэг юм энэ ч нэг юм ортой. Тэгснээ вив Би юу харсан бэ шүү дээ. А айгүй том метр квадраттай юм тий. Балконтой биш тий. Тийм байна. Оо. Энд нэг ор, энд нэг ор. Вив вив. Асах нэг пандагийн хажууд юм байна. Оо, энэ доош тийм. Тийш гээ. Би аймар хөдөлгөөнтэй бичээд байна яана за яах. За, би тэд буудалдаа орж амарж байгаад тэгээд одоо юм идэх гээд бас дэлгүүр хэсгээд явж бай. Энэ ямар юм бэ? За. Энд бид дөрөв адилхан заатай өнгөрсөн ба. За, бид явсаар Central World Mall дээр ирлээ. За, энэ ингээд. За. За. За, чи амир алийг агаасаа гэж хүсэж байгаа? Би алийг ч агаасаа гэж хүсэхгүй байна. Би хармааргүй байна. Хармааргүй байна. За. Та нар зүгээр хараа. За. Бид нар бас Йоо, манай дүү министр нэр. Юу вэ? Ямар юм гараад ирэв вэ? Утас юм уу? Аха. Аа, тийм ээ. Йоо. А, энэ ингээд толгойн утас. Аа, өөрөө би энэ утас. Аа, Хөөрхөн юм бэ те гэтээ. Гоё цэнхэр юм те. Аа, Тэг би тэд бүр аймар ядраад тэгээд баахан шопинг хийсэн. Тэгээд хоол идэг байж байгаа энэ рамены газар хоол идчихэд гарч байна. Селфи хийх ядаж. За, day 2. Let's go. Энэ яаж ч юм? Аа, шилээ яаж. Зүүж явж ирсэн юм. Би өөр ямар нэгэн цуг Тэг хүрхэн байна. За. Соёлоо. Өнөөдөр бид нар заантай өмд өмсөж байгаа. Энэ. За, номын хувьд Заантай өмд gang shit. Соёл гүнж утсаа мартсан байна. Өрөөний дарга гүнж. Бид нар өнөөдөр гайдтай явж байгаа. Явж байгаа. Швэвэний Таиланд найз бид хэдийг дагуулж явна гэсэн. Бид хэд сүм заавал очиж үзэх ёстой газрууд дээр очиж ариуснаа. За. Гоё бичлэг хийнэ. Бид гурав Оницукатай соёлоо. Өчигдөр болохоор та гурав балеринатай байсан. За, бид хэд одоо завинд суунаа. Тэр ах тэр хаан орсон амар. Арай VIP юу? Кофе авчаад одоо болохоор ийм сүм рүү нь орох гээд явж байна. Whoa. Я бид нар болохоор энэ Grand Palace гэдэг газар ирсэн байна. Ийш нь орохын тулд бутлаа тавьд юм байна. Тэгээд бутлаа тавьж явж. Энд орж ирэхдээ ямар нэгэн тийм биеийнхээ нэг хэсгийг ил гаргасан хувцас өмсөж болохгүй юм байна лээ. Тийм болохоор бид нар ийм өмд цамц өмссөн байна. Нар бидэндээ тусаад Grand Palace. Wow. Looking cooking good. 永对吧？如果你感冒，你就這樣。 Арай түгээр шууд ингэ Найз хүн харагдах. 差不多兩點。 Гурав гээд эндээс гаръя гэж. Jab say hi. Hi. За, энэ болохоор яг жинхэнэ Golden Palace юм байна. А, Grand. Grand. Тэгээд хаан хатан хоёр нь энд амьдарч байсан гэнэ. За, шууд үргэлжлүүлээ ярих. 如果這裡拍，你們要快點拍拍拍拍拍。 За, болно дөө. Ямар халуун. Өнөөдөр л аймар халууныг мэдэрч байна. Яг өдрийн наранд яваад одоо хоёр дахь ийм сүм рүүгээ явах гэж байна, явж байна. 你們拍照那邊也是不錯。 За, соёл. Битгий гэнэ наач. Наа зураг авах байхдаа битгий гэнэ. Зураг авалт явж байна. Соёлоо. Гүнж. Any working. За, бид хэд зураг авч дууслаа. 那個 idea。 Явсаа. Бид нар одоо бүгдээрээ ICOS яам дээр хоол идэж байна. Хаан байна. Вау. Идэж байна. Ямар хоол идсэн бэ? Таиланд хоол идэж байна. Michelin star-тай Thai cuisine. Аа. Яа. Тэр барилгатай зураг авах. Энэ болохоор ингээд street food-ны хэсэг юм байна. За, одоо бид хэд болохоор энэ Таиландын алдартай dessert цайгаараа хийдэг гэсэн тий. Тийм, Таиланд Thai tea. Thai tea-гээр хийдэг энэ dessert-ийг авч байна. 這個你們這個一起吃吧，這個是泰式奶茶。 Бараг цааш чи юм шүү. За, бид хэд одоо гараа явж гин. Сая айгүй их юм идэж уугаад. Ямар байна? Бүгдээрээ л гэцээ дүүртлээ л идлээ. Дөрвөн зан томстой охидууд л яваал байлаа. Одоо буудлын руугаа явнаа. Тэгээд буудалдаа очиж хувцас солиод гарна гэсэн бодолтой байцгаана. Найзын буянд өнөөдөр ямар ч transportation-д мөнгө өрсөнгүй. Аа, yes. Гоё яана. Цаг агаар ихтэй бүр nice байна тий. Аймар гоё. Халууцчихгүй, даарахчгүй. Яг Монголын зуны орой. Аа. Гоё яана. Одоо буудлын руугаа явж байна. 如果你們看。 Бид нар шоодлаа. The murder rate..